За олуула хамтдаа шинжилж шийдэхээр хуран цугласан та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Монгол улсын засгийн газар байгуулагдаад 23 он жин. Энэ засгийн газар маань олон зүйлийг шинжилэхээр, олон өөрчлөлтийг хийхээр төлөвлөд үйл ажиллагаагаа эхэлж байгаа юм аа. Үнэхээр нэг үе бодоход бид нар олон зүйлийг шинжлэх тийм цаг үе бол болсон юм байна. Ардчилсан нам сонгуулийн өмнө засагт хамтран ажиллаж байхдаа ардчилсан нам сонгуулийн өмнө Монгол хүн 2020 гэдэг хөтөлбөрийг 21 аймаг гаар явж, нийслэлийн 9 дүүргээр явж энэ хөтөлбөрийг боловсруулж байхдаа үнэхээр бид нэг шинжилэлт хийхгүй бол, өөрчлөлт хийхгүй бол болохгүй тийм цаг үед тулгарсан юм байна гэдгийг маш сайн ойлгосон. Энийг манай ард иргэд аж ахуй нэгж төрийн бас байгууллагууд уулзсан учирсан хүн бүхэн газар сайгүй хэлж байсан. Тэгээ харин бидэнд итгэл хүлээлгэж, ардчилсан намд итгэл хүлээлгэж, иргэний зориг нөгөө намд итгэл хүлээлгэж, Монгол Ардын Өсөлтөнд Монгол үндэсний ардчилсан намын шударгаас ивсэл итгэл хүлээлгэж энэ ажлыг хийгэж даалгасан юм аа. Ийм сонголт хийсэн ард түмэндээ бас дахин баярлалаа гэж хэлье. Бид нар эннийх нь хариуд үнэхээр энэ шинжилтийн өөрчлөлтийг цаг алдахгүй богино хугацаанд та бүхнийхээ оролцоотойгоор, та бүхнийхээ шүүмжлэлтэйгээр, та бүхнийхээ дэмжлэгтэйгээр хийж хэрэгжүүлэх шаардлагатай байгаа юм аа. Энийн нэг алхам бол өнөөдрийн уулзалт юм байна. Бид нар шинжилж шийдээ 222 гэж нэрлэсэн. Яагаад 222 гэж нэрлэсэн юм гэхээр биднэрт шинжлэх ёстой нэг зүйл нь бас энэ юм байна. Монгол улсад хэзээ хаана юу болох нь огт ойлгогддоггүй. Тэгэхээр энийг шинжлэх шаардлагатай. Энэний тулд сар бүхэн 2 дахь 7 хоногийн 2 дахь өдрийн 2 цагт яг энэ танхимд шинжилж шийдэгдэх уулзалтууд сар бүхэн болно гэдгийг одоо энэ 222 гэдгээр бол илэрхийлж байгаа маа. Үүнээс хойш ямар нэгэн зардал хүлээж, үүнээс хойш хэн нэгнийг харж хаана юу болдог бол гэж суухын хэрэггүй. Манай сонирхсон иргэд аж ахуй нэгж төрийн бас байгууллагын хэн бугаач гэсэн сар бүхэн 2 дахь өдөр 2 цагаас энд ирээд санаа оноогоо хэлэх юм боломжийг өртүүлж байгаа. Өөр нэг зүйлийг шинжлэх шаардлагатай болсон. Бид нар өмнө ч бас засгийн газартаа хамтран ажиллаж ирсэн. Юу гэж хэлдэг вэ гэхээр нэг баахан хүнийг бужигнуулаад нэг цуглуулдаг. 2 дахь дээрээ байхгүй болдог. 3 дахь дээрээ бүр сурахгүй болдог. Энэнийг бид бас шинжлэх шаардлагатай гэж үзсэн. Манайхан нэг ярьдаг шүү дээ. Хэлсэн үгэндээ эзэн болж эзэн хоолндоо сав бол гэж. Энэ засгийн газар тэр зарчмаар ажиллах гэж эхэлжээ. Тийм учраас бидний 222 гэдэг энэ уулзалт бол шинжилж шийдэх гэдэг энэ уулзалт бол сар бүхэн болно. Сар бүхэн болно гэдгийг би яагаад хэлж байгаа вэ гэхээр биднэрт бас нэг муу одоо тийм практик гэдэг ч одоо тийм нэг муу зуршил бий болсон. Ямар зуршил бий болсон гэхээр нэг уулзахаараа хамаг дэлхий юм хамж ярьдаг. Тэгээд амар сайхан жаргаад тараад алгуулдаг. Тийм учраас тийм юм байхгүй. Одоо өнөөдөр бараг энд 700-800 хүн байгаа. Заавал өнөөдөр бүх юм хэлэх гэж битээ оролдооч. Заавал одоо бүх дэлхийн асуудлыг хамт шийдэх гэж бас битгий оролдооч. Яг л бидний өмнө тулгарчаад байгаа асуудлыг тэгтээ яаж шийдэх шийдэл дээр нь илүү анхаарал тавьж та бүхэн хэлээч. Бид нар дахиад нэг юм шинжилж байгаа. Гинтхэн ингэж суглаж уулзаад босоод микрофон дээр очиод баахан юм ярьдаг. Тэрнийг өөрчлөхийн тулд бид нар энэ уулзалтанд оролцож байгаа, энэ уулзалтанд ирэх гэж байгаа бүх хүмүүст бол 3 зүйлээр бол судалгаа тараасан байгаа. Ер нь ямар юмд бас одоо санаа сэтгэл зовж байна уу? Хамгийн их санаа зовоож байгаа асуудлууд нь юу байна вэ? Тэрнийг бид нар яаж шийдэх гэж байгаа юм болоо? Тэрэн дээр нэмж та бүхэн ямар шийдлийг санал болгох гэж байгаа юм болоо гэдгийг урьдчилж бид нар бол цаасаар бичгээр нь авсан байгаа. Дараагийн уулзалт ингэж явна. Харин дараагийн уулзалт магадгүй тодорхой сэдв рүү орох байх гэж бодож байна. Өнөөдөр бол анхны уулзалт учраас ерөнхий байдлаар хийж байгаа.
Өнөөдөр Монгол төрийн үйл ажиллагаанд хамгийн том алдаа бол үүрэг хариуцлагын тогтолцоог ажсан. Бид нар одоо энэ хүлээн зөвшөөрөө цаашаа явах хэрэгтэй. Цаашаа үнэгдэг бол өнөөдөр байгаа нөхцөл байдалд зөв үнэлэлт өгөх нь бол цаашаа зөв явахд бол чухал үүрэг гүйцэтгэнэ. Үүрэг хариуцлагын тогтолцоо гажснаас болоод төрд хоёргүй сэтгэлээр зүтгэх ийм орчин алга болсон. Иймээс төр зүтгэж байгаа зарим хүний нэг хэсэг нь шахагдаж гарсан, нөгөө хэсэг нь ерөнхийдөө хөшин хойрог байдалд бол тасан зөгцсөн. Үүний хамгийн хор хөнөөлтэй хэсэг бол төрийн албан хаагчдын сэтгэлгээний гажиг биш, харин төрийн албаныхны буруутай үйл ажиллагаанаас болж бизнес эрхлэх орчин булангартаж төрийн солгоо тогтолцоо бий болсон байна. Бид шинжлэлийн засгийн газар төрийн солгоо тогтолцоог зөв тогтолцоо болгоход үйл ажиллагаагаа чиглүүлнэ. Энэ уулзалтын зорилго сар бүхэн бидний ярих сэдвийн чиглэгдэнэ. Өшөө нэг зүйл бол үнэхээр татвар төлөгчдийн мөнгө, аж ахуй эрхлэгчдийн мөнгөөр бид нар их захгүй тансаглаж, сонгуульд ялахын төлөө баахан зүйлийг амлаж, тэр баахан зүйлээ гарч ирээд хийх гэж мөнгө нөж маш их хэмжээний мөнгө төгрөгийг бол өрн таран болгож байна. Харин ч тэгээ гарч ирчээд бизнес эрхлэгтэн дэмжлэг тусалцаа үзүүлэх биш, бизнес эрхлэгтэн төр засаг саад тушаа болдог зүйл бол хэвийн үзэгдэл болсон байна. Энэ гажуудлын бас нэг тодорхой нотлогоо бол Дэлхийн банкны бизнес эрхлэх таатай орчинтой орны судалгаагаар Монгол улс 41-д явж байснаа өнөөдөр 86 руу ухарч очсон явдал юм байна. Энэ бол хэдэн 10 жилээр тооцож харах ёстой том эрх ашигыг хоногоор хэмжиж жижиг амлалтаар аргацаасан гаж үйлдэлийн хор уршиг юм аа. Тийм учраас 5 хоногийн хоолоор 50 жилийнхээ хөгжлийг боомлдог төр байж болохгүй гэж бид үзэж байгаа юм. Монголын төр иргэд хувийн хөвшил төрийн бус байгууллагуудаас суралцах зүйл их байна. Манайд бол нэг үе бодоход аж ахуй нэгжүүд бол бас ч гэж өөрийнхөө засаглалыг бий болгосон. Компани засаглал, аж ахуй нэгжийн засаглал бас өөрснөө бол үнэхээр Монголын нийгэмд үлгэр дуурайл болох ус хэмжээнд менежменттэй болсон, үйл ажиллагаанд жигдэрсэн олон сайхан хувийн хөвшил аж ахуй нэгжүүд бол байна. Монголын төр та бүхний шударга, чөлөөтэй, бүтээлч, өрсөлдөөн чин чанараас суралцахгүй бол бид хүчирхийлэгч, дангаараа ноёрхогч, дангаараа тулгагч, өрсөлдөөн байхгүй, бусдын хөдөлмөрийг мөлжсөн, танил талдгаар тулгуурлсан, тал тохоо, татсан, авилгач зэрэг ийм гажиг тогтолцоотой, гажиг төрхтэй төр засаг болж хөвөрсөн байна. Тийм учраас бид нар бол нэг үгийг хэлье. Өнөөдөр төр засаг бас өөрийгөө ойлгох цаг болсон байна. Тийм учраас бид нар эрэл хайгуулыг энэ шинжилгээ хийх эрэл хайгуулыг энэ засгийн газар хийж байна. Шинжилгээг ерөөсөө холоос хайж хэрэггүй. Шинжилгээг алтан уягаас эхэлж хийх ёстой гэж бодож байгаа. Шинжилгээг засгийн газрын гишүүд өөрсдөөсөө эхэлж хийх ёстой. Тэрвш давг сайд, оюун сайд, сайхан бэлэг сайд, тэнд манай эдийн засгийн хөгжлийн сайд, Батбаяр сайд орж ирнэ. Улсын хурд дээр мөрийн хөтөлбөр хилцэж байгаа учраас тэнд асуултанд хариулаад бид нар жаахан хоцорсон уучлаарай. Одоо Батбаяр сайд орж ирнэ. Бид өөрсдөөсөө эхлэх ёстой. Яагаад бид нар өнөөдөр өөрчлөлт шинжилгээ хийж байгаа юм бол нэг хэдэн цаг илүү ажиллаж болохгүй байгаа юм. Яагаад бид нар ганц өдөр илүү бас ажиллаж болдгүй юм. Тийм учраас засгийн газар өөрсдөөсөө эхлэгээд тухайлах юм бол үнэхээр Монголоо гэсэн сэтгэл, хүнээ гэсэн сэтгэл, ард түмнээ гэсэн сэтгэл байдаг бол өдөрт нэг хэдэн цаг нэмээд хагасаа өдөр хуралдаад явхад болохгүй зүйл байхгүй гэж үзсэн. Өөрчлөлтийг өөрсдөөсөө эхлэхийн тулд бид нар тангараг тавьсан. Гадаадд жилдээ 2-оос илүү явахгүй шүү. Гадаад харилцааны сайд орохгүйгээр. Ингэж тохирсон. Тийм учраас гадаадд явах сонирхол бас ганц өөр цохолдож байгаа боловч үнэхээр энэ одоо хий гэсэн зүйлдээ
илүү анхаарал тавиад бидний хоошин тавьж байгаа шүү. Ерөнхий сайдын хувьд би юу гэж хэлсэн гэхээр лавл энэ 12 оныг дуустал миний хувьд гадагшаага явах, ажиллах тийм шаардлага алгаа. Эхлээ дотор талдаа бид нар үзэх, харах, судлах, сонсох, хийж эхлэх өчнөө ажил байна. Энийг хийе. Өдөр гэдэг нь сайн өдөр, хагас сайн өдөр, ажлын өдөр гэж ялгах юм алгаа. Сэтгэл зүрх байвал энийг хийх ёстой. Гүржүү цаач мундаг өөрчлөлт хийсэн юм байна. Гүржийн өөрчлөлтийн 10 сургамж гэдгийг бид нар уншсан. Тэрний хамгийн нэгдүгээр сургамж нь бол мөнгө төгрөг биш юм байлээ. Мөнгө төгрөг байвал өөрчлөлт хийн тэр бол худал. Гагцгүй энийг өөрчлөе гэсэн, шинжлэе гэсэн сэтгэл зүрхэл байх хэрэгтэй гэсэн байл. Үнэхээр тэр сэтгэл зүрх бол энэ засгийн газарт байгаа. Бид нарт өөр бусд нь бол алга. Тэр бусдын нь бүгдийг бий болгоно. Яагаад гэвэл Монголоо гэсэн сэтгэл, монголчуудын ах амжиргааг өөдөн татах тэр сэтгэл зүрхийн засгийн газарт байгаа учраас энэ шинжлэх өөрчлөлтийг хийж чадна гэж ингэж бодож байгаа юм аа. Бид олон зүйлийг өөрчлөх шаардлагатай. Зарим зүйлийг бид нэр эхэлж байна. Энд та бүхний оролцоо, энд та бүхний дэмжлэг, та бүхний тусалцаа, та бүхний хатуу ширүүн шүүмжил бүгдээрээ хэрэгтэй байна. Хамгийн наазах нь мөнгө зарцуулахгүйгээр бид нар сая ганцхан ажлыг хийж чадлаа. Тэр нь төрийн ордныг төмөн олондоо нээлттэй болгоё л да. Яагаад болдгоо юм бэ? Яахаараа монголчууд эзэн Чингисийн хөшөөний хажууд очиж зураг авахулж болдгоо юм бэ? Гэхдээ ямар их мөнгөөр энэ урдлын хэсгийг хийлээ дээ. Яагаад өгөөдөө Хөвлөө хааны дэргэд очиж зураг авахулж болдгоо юм? Яагаад төрийн ордонд ороод төрийнхөө түүхийн музейтэй танилцж болдгоо юм? Энд одоо нэмэлт их хэдэн зуун сая төгрөг шаардаад байх юм байхгүй. Энэ сэтгэл зүрхэл хэрэгтэй байсан энийг манай засгийн газар бол нээж чадсан. Тэр доотлол шатны доотлол дээр байсан улаан хөндлөн тууцыг бид нар алга болгож чадсан. Тэгвэл Чингис хааныхаа хөшөөний хажуу тавихгүй болос болохгүй. Одоо удахгүй 10 сарын ихээр бид нар 11 гэдэг утсыг утас бас биш юм аа. Маш олон их үүсвэрээс одоо мэдээллийг авч чадах, иргэдийнхээ санаа оноог сонсож чадах тийм төвийг бид ажиллуулах гэж байна. Фэйсбүүкээс, мэйлээс, мессежээр одоо бүх төрлийн сувгуудаар иргэдийнхээ саналыг авч явах 11 гэдэг төвийг бид нар 10 сарын ихээр бол ажиллаж эхэлнэ. Тэр төв ажиллаж эхлэхэд ерөнхий сайдын засгийн газрын гишүүд сар бүхэн нэг удаа иргэдийг сонсож иргэдийнхээ асуултанд хариулдаг болно. Иргэдээс бид нар нүүр уруулах, цухтах ямар нэгэн зүйл бол байхгүй. Тендерийг тунгалаг болгоно. Байшингийн ч гэсэн тунгалаг болгох шаардлагатай. Би яг механик агуулгаар нь хэлж байна. Тэр байшингийн ханы мод байж болохгүй, шавар байж болохгүй, шил байх хэрэгтэй. Тэр ажиллагаа нь өөрөө бас тунгалаг байх хэрэгтэй. Гэхдээ хамгийн энгийн жишээ хэлье. Хамгийн энгийн жишээ. Гадаадд бид нар маш олон оюутан сургаж байгаа. Хэний хүүхэд ямар мөнгөөр хязээ хаашаа ямар сургуульд явж байгааг мэдж байгаа хүн байгаа юм байхгүй. Нэг л мэдхэд явчихсан. Нэг л мэдхэд мөнгө гарцсан. Нэг л мэдхэд гадаад үлдсэн байна. Энийг таслан зогсон. Одоо энэ жил 30 хүүхэд явна. Манай хан төмөр сайдад орж ирэх хэвээр 30 хүүхэд. Тэр 30 хүүхдийг та нар нэг ард түмэнд нэг их ойлгомжтойгоор хил тод шалгаруулад өгөөч гэж хүссэн ба. Энэ шалгаруултыг бид нэр эх 7 хоногт хийн. Ямар сэдвээр, ямар чиглэлээр хэн одоо явах ёстой юм бүх сонирхож байгаа хүмүүс нь өрсөлдөг бид нар тэрнийг нь шалгаруулад явуулъя. Чиний хүүхэд, миний хүүхэд, дараагийн хүүхэд, цэргийн хүүхэд ялгаа байхгүй. Дараагийн асуудал нь мэргэжлийн сургалт төлөвлөлийн төв. Ерөөсөө ажилтаа орлоготой болгохын тулд бид нар мэргэжлийн сургалт төлөвлөлийн төвийг бол хөдөлмөрийн яамд өгсөн байна. Яг нэг талаас нь харахад боловсрол өгöd байгаа юм. Нөгөө талаас нь харахад бол мэргэжилтэй ажил бэлтгэдэг байгаа. Өнөөдөр манайхан шүүмжилдэг нууц биш би тоог нь хэлье. 20 гаруй мянган гадаадын одоо ажиллах хүчин бол Монголд ажиллаж байгаа. Нуугаад ах юм байхгүй. Энэ засагт иргэдээс нуугаад ах юм байхгүй. Ил тод хэлээд энэ дээр ямар бодлогоор яаж өөрчлөх вэ гэдгээл ярих нь чухал. Аягтл манайх яаж байна? Манад ямар хэцүү тогтолцоо.
ихэнх залуучууд чинь бүгдээрээ дээд сургууль гэдэг юмроо орсон. Мэргэжлийн сургуулийн үйлдвэрлэлийн төв цөөхөн хүүхэдтэй. Яг бүтээн байгуулалтын ажил Монгол улсад өрнөх гэхээр яг л тэр замын тавьдаг, байшингийн шаварддаг, крааныг ажиллаулдаг тэр гар хөлчин бол цөөхөн байна. Энийг бид нэр өөрчлөе. Энэ дээр бол шинжил хий. Яаж шинжил хийх вэ? Тэр хүмүүсийг ажилуулдаг аж ахуй нэгж иргэн тэдгээрээ сонирхол нь тэр ажилчнаа бэлтгэх гээд оролцдог. Түүнээс биш би физикийн багш хүн байгаа. Одоо маргааш гараад экскаватор ажиллуулах гэж байгаа хүүхдэд бид нар заавал нүүтөний 1, заавал нүүтөний 2, 3 дугаар хууль Эйнштейний харьцан гонлыг толгоор нь чихэн оруулах төдийлний шаардлагатай биш. Ганцхан тэр хүн мэдлэгтэй, чадвартай тэр чиглэлээр дадалдуутай болоод гарах юм. Компани дээр та нараа аваач тэр хүүхдийг ажилуул. Ажиж болыг авч. Сайн юм хийдэг болыг авч. Сайн юм хийвэл өнөөдөр диплом юм уу, дээд сургууль юм уу, мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төв төгссөн юм гэдгээрээ биш. Чи энэ зах зээл дээр юу хийж чадж гэнэ гэдгээр нь үнэлдэг тэр тогтолцоог бий болгоё. Юм л хийж чадчихвал авдаг мөнгө чинь амжиргаанд нь хүрэхээр байг. Энтэй холбогдоод ерөөсөө бидний хамгийн мундаг чухал гэх юм бол Монгол хүний хөдөлмөрийн бол үнэлэмжийг өндөр болгох шаардлагатай. Яагаад манай залуучууд нас шүд бүх юм чигдэр ч гэсэн манай сайхан залуучууд 10,000-аар стадионд очирлоод ягаад солонгос явж идэх. Хэний буруу юм? Тэр залуучуудын буруу биш. Солонгос улсын буруу биш. Бидний буруу, бидний үнхэг байх. Энэ төр засаг гэдэг үнхэг байх. Тийм учраас бид нар хавар гэхэд залуучуудаа бэлдээд магадгүй стадионд цуглуулах байх. Тэгвэл тэд нар маш их баяр баясгалантайгаар Монголынхаа бүтээн байгуулалтанд оролцохоор явна гэдэгт би эргэлзэхгүй байна. Өнөөдөр гаднаас ажиллаж байгаа ажил хүчнээс сарда 280,800 төгрөг авдаг. Тэрнийг яг тэр ажиллах гээд байгаа монгол залууд авж байгаа цалингийн 500,000 дээр нэмээд өгье л да. Гэхдээ 800,000 төгрөг. Гэр бүлтэйгээ, аав ээжтэйгээ, эхнэр хүүхэдтэйгээ, найз өсгөөтэйгээ ойрхон байгаад ажиллах л да. Монголынхаа төлөө зүтгэх л да. Өөрийнхөө төлөө зүтгэх л да тэр хүүхэд. Ийм юмыг бид нар хийнэ. Чанартай дээд боловсролын асуудал. Өнгөрсөн бүтэн сая өдөр бид нар багш нартай ярьсан. Энэ чиглэлд бол том юм хийхгүй бол болохгүй. Би Монгол улсын их сургуульд 10 жил багшилж ирсэн хүн байгаа. Эцэс чанартай дээд боловсрол олохгүйгээр энэ боловсрал гэдэг байгаа юм нь өөрөө судалгаан дээр суурлахгүйгээр тэр нь өөрөө зах зээлд борлохгүйгээр бид нар дээр үеийн социализмын үеийн сургалт судалгаа, эрдэм шинжилгээ тэрнийг үйлдвэрлэлд нэвтрүүлнэ гэж 1000 яриад нэмэргүй. Тэр схем бол ажиллахгүй. Одоо бид нар шинэ маягийн схемийг гаргаж тавина. Энэ дээр бол шинжилэл бол шаардлагатай. Та нараас гадаад өвж үзээгүй хүн байхгүй байх. Манайх хэвээр гаднаас орж ирэхэд бол хүндрүүлдэг шүү дээ. Хөлийн зэрэглэгийн, мэргэжлийн хяналталгийн, гайлилгийн юу болж байгаа юм бэ? Гэхдээ бусад улсууд зүгээр нэг иммиграшн гэдэг юмар ороод бүх юм болчих. Бид нар гэж юусоо ингээл нэг хүнийг ерөнхийд нэг тийм тамдаг юм нэг бүх маягийн юм хийгээд явчих. Энийг өөрчилнө. Энийг өөрчилнө. Энийг тэргүй бүх дэлхийн улсууд шийдчихсэн байхад бид нар шийдчихэл таараа. Энийг бөөгнүүл нэг болгоно, ойлгомжтой болгоно, төвөггүй болгоно, хэрэглэг болгоно. Гайлыг элтэр бид нар авчиж сонссон л да. Gaйл юу гэж яах вэ? Эрсдэл суурилсан менежментийг нэвтрүүлж байна. Тэр их гоё үг. Маш гоё үг. Бид энийг одоо ойлгож байна. Гэхдээ манай бүх юм яхаар эрсдэлтэй байдаг юм бэ? Тэрнийг ойлгохгүй. Уг нь бол менежментийг гоё орчин үеийн хэлээр хэлээд байгаа. Тэгэхээр энийг яг үнэхээр эрсдэл суурилсан жинхэнэ тэр менежмент рүү явуулъя. Энэ дээр иргэдэд оролцоо, бусад байгууллагуудад оролцоог бол сайн тавьж өгөө. Энийг бол бид хийнэ. За авилгын асуудлаар бид нар одоо дөрвтэй өөрчлөлт хийнэ. Залуучуудын байгууллага биднийг тэгжээлээ бас би зөвчөн болоо гэж бодож байна. Алт үеийн нэрийн хуудсан дээр авилга авахгүй, авилга өгөхгүй гэсэн юм биччихвэл бас зүгээр юм уу гэж бодож үзье хий. Тэгтэл лоозон болохгүй шүү дээ. Бодиттой ажил болгоё. Архигүй Монгол гэж том хөтөлбөр хэрэгжүүлнэ. Энэ бол олон талтай үйл ажиллагаа. Зөвхөн архи үйлдвэрлэхтэй тэмцэх тухай биш шүү. Энэ бол эрүүл өдөртэй амьдрах тухай асуудал, олон талын асуудал.
Сая засгийн газар улсын хурал архины татварыг, тамхины татварыг 2 дахин нэмэгдүүлээл өргөн байсан. Энэ төсвийн тодтолцоор батлагдах байх. Миний Твиттер дээр их олон хүн янз бүрээр өгөөдөж байна лээ. Ер нь тэгээд арх тамхи хоёроос жаахан мөнгө авахд нэг их янз бүрийн юмар өгөөдөд хэрэггүй шүү дээ. Амрууч ямар арх цутгахыг гэсэн биш. Амрууч аваач тамхи шургуулыг гэсэн биш. Тэр хүний сонголтын л асуудал шүү дээ. Болохгүй бол болчихгүй юу? Болохгүй бол багасчихгүй юу? Ер нь бид нар цаашдаа гарацхын хэмжээг багасгаад бууруулад шилнийхээ хэмжээг багасгах тэр чиглэлийн бодлого руу бол явнаа. Эрүүл чирэг Монгол хүн. Нэгдүгээр ажил байна. Хувийн хэмжлийнхэн бол онцлогооны төв бий болгож байгаа юм байлээ. Солонгос улсаас 64-5 сая долларын зээлээр Монгол улсад орчин үеийн онцлогооны төв босгохоор бид нар яриад эхэлсэн. Тэрнийг бол богино хугацаанд ашиглалтанд оруулна. Гадаад руу урсаж байгаа онцлогоонд жишээлх юм бол урсаж байгаа, эмчилгээнд урсаж байгаа зардлынхаа нэлээд хэсэг нь бол Улаанбаатарт үлдээ илд. Энийг хий. Хоёрын зэргийн онцлогооны төв босгоно. Ядаж бид нар зөв уншлуулдаг болмоор байна. Энэ ажлыг бол хий. Би бүгдийг хэлэх боломжгүй учраас сөөхөн хэлж байна. Эмийн асуудал байна. Эм гэдэг бол баг хоол шиг болж байна. Энэ бол маш аюултай зүйл. Тийм учраас эмийн талаар ялангуяа манайх одоо өөрсөө хийж байгаа юм маш зүйтэй учраас гаднаас орж ирж байгаа эм дээр бол онцгой анхаарал хандуулнаа. Хяналтыг бол нэлээд сайн болгоно. Газар газрын эм нэртэй хогуудыг цуглуулж иргэдийг хохироодог явдлыг таслан зогсооно. Нөгөө эрцээвдгүй эм гэдэг ойлголт дэмжсэн байна. Энийг таслан зогсоё. Эм гэдэг шиг аюултай хор бол байхгүй шүү дээ. Гэтэл бид ерөөсөө хоол шиг хэрглэж. Энийн оронд элтээр элтэж хүмүүстэй бид нар юунд уулзсан. Цэцэрлэг түрээлнэ. Үндэсний цэцэрлэг түрээлнэ гэж нэрлэж байгаа юм байна. Тэндээ очиж бөөгнөрий. Тэндээ гүйдэг талбайгаа бий болгоё. 3.6 км гүйлтийн зам бий болно. Явган хүү явдаг зам бий болж эхэлж байгаа. Мөнгө л ярьж байлаа. Яг мөнгөний шийдэл дээ. Төсвөдөр тавиа шийдээ. Хүүхдийн парк гэсэн чинь тал талаас нэг баахан нөхдөө давхиж орж ирээд шахсаар байгаа нэг юм жоохон юм дотор оруулсан шүү дээ. Одоо чаавас тэр мүү алгын чинээ газар манай хүүхдүүд юун дээр тоглох вэ? Хэдэн тоглоом нь хоорондоо бараг шүргэцэх шахуул болсон байна л. Одоо тэр цаана байгаа цэцэрлэг түрээлэндээ жаахан талбуухан шиг гүйлтийн замтай, цанын замтай, дугуйны замтай. Энэ хавар гэхэд 3.6 км дугуйныхаа замыг хурдан хийгээд чигэж байгаа. Одоо гудамжаар явах гэхээр явган хүнээс ам байхгүй. Юун дугуй. Тэр машинууд унтаж дугуйтай явж дайруулж өгсөнд орвол зүгээр суужсэн дээр. Ийм хамгийн энгийн зүйлүүдийг бол бид нар хийх хэрэгтэй байна. Энд бол хэдэн 10 тэрбум долларын шаардлага бас байхгүй байна. Энд бол та бидэл сэтгэл зүрх, зориг, хүсэл нэгдэх нэгэн зүг рүү чиглэх явдал чухал байна. Энийг бас та нарыг хийж чадна гэж найдаж байгаа. Энэ өнөөдрийн уулзалтын бас нэгэн зорилгоч энд чиглэж байгаа. Одоо би зүгээр энгийн зүйлийг хэлье. Та бүхэн ингээд нөгөө цаг ашиглахын тулд төрийн байгууллагуудаас үйлчлэг авахд таны юу хамгийн бухимдуулдаг вэ гэсэн чинь төрийн байгууллагуудын чирэгдэл, хүнд суртал, олон шат дамжлага гэсэн. Энэнийг бас арилгах чиглэл засгийн газар үйлдэл хийсэн. Сая засгийн газрын бүтцийг ярихад нэг жаахан маргалаа шүү дээ. Бид нар 43 агентлагийг 28 болгосон. Ууста агентлаг устгалаа янз бүрийн юм явсан. Бид нар агентлаг устгаагүй. Бид нар хүнд сурталыг устгаж байгаа. Бид нар ажлын давхардлыг устгаж байгаа. Агентлаг дээр нэг ажил, дахиад яамн дээр нэг ажил. Тэгэхээр та бүхнийг бухимдуулаад байсан зүйлийг багасгахын тулд энэ засгийн газар зүгээр шүлсээ өсөргөх биш тодорхой ажлыг бас хийгээд эхэлсэн шүү гэдэг би бас хэлэх гэж байгаа. Дараа нь ингэж байгаа. Төрийн байгууллагын ажилтны зан харьцаа бусдыг үл хүндэтгэх явдал бие тоосон харьцаа их зан гаргах гэж. Бид нар төрийн байгууллагын бүх ажилтнуудыг буруушаах арга байхгүй. Тэрэн дотор бас юмаа хий. Хүнийхээ төлөө ажиллая, хүмүүсийнхээ төлөө ажиллая. Хөгжлийн төлөө өгсөн хүн зөндөө байгаа. Тэгвэл бид нар засаг дээр нэг шийдэл гаргасан. Бүх төрийн байгууллагуудын бүх компьютерийг интернетээс салгах. Энэ шийдвэр бол гаргацсан байна. Төрийн байгууллагуудын нэгдсэн дотоод сүлжээ интранетийг бий болгоё.
Энэ 11 сард би болоо дуусна. Би интернетгүйгээр амьдрч чадахгүй гэсэн хүн байна. Тэгвэл чи босоод тэр хоёр давхарт байгаа өрөөнд ороод тэр интернет холбоотой 3 компьютер дээр очиж суу. Зөв үү? Яг л ингэж ажиллая гэсэн. Ингэж хийж байна. Тэгсэн нэг нөхөр тэгжсэн. Хөөш Wi-Fi-га яах юм бэ? Бүгдийг алга болго. Одоо бид нар чи Wi-Fi-г болоод өглөө шүү дээ. Тэгвэл тэр цаа уудаг газар нь Wi-Fi-тай болгоод өгч. Локальны жижигхэн сүлж. Гэхдээ болно шүү. Ингээд ажиллая. Тэгчгээ та нарын нөгөө хэлээд байгаа их зан гаргадаг, бусдыг үл хүнд итгэдэг явдал бие тоосон харьцаа бол алга болно. Гэхдээ наад компьютерээс салдаа хүний өөдөөс хараад 3 хэлэлтэй. Ийм байдлаар энэ ажлуудыг бид нар хийж байгаа. Дараа нь ингэж байна. Бизнес эрхлэхэд аль шатанд ямар чөдөр тушаа байна вэ гэж олон санд ирсэн байна. Тэрэн дотроос мэрэгжлийн хяналтын байгууллага. Одоо содгүй захирлын байна уу? Мэргэжлийн хэлтийг өстой татан буулгахыг зөвшөөрөхгүй нэг хүний үгээр явдаг цаг өнгөрсөн. Бодлогоор явдаг цаг болсон. Мэргэжлийн хэлтийн байгууллагыг бид нар бол мэргэжлийн яамдт нүгэй гэж шийдсэн. Ялангуяа эм хүнсний хяналтыг бол сайд чангатгана. Зөвшөөрлөсөн асуудал. Энийг үнэхээр болдог бол устгахчмаар байна. Болдгоо бол чөтгөрийн тоо хувьсгалын жилүүдэд эрс цөөрсөн шиг шинжлэлийн засгийн газрын жилүүдэд зөвшөөрөл лиценз бүр эрс цөөрмөр байна. Эний төлөө хамтран ажиллая. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэхэд ямар бэрхшээл учирч байна вэ гэсэн чинь. Хууль дүрм журам чинь тодорхойгүй байна. Тэрнэр чинь алин дүлээд авилга нэхэд байх юм а гэж. Энийг устгая. Тусгай зөвшөөрөл бас их саад болж байна гэсэн байна. За энийг устгая. Тийм учраас би төгсгөлд нь хэлэхэд бид нар түнхээр нэг тийм сэтгэл зүрхэл хэрэгтэй байна. Бусад бүх юм нь байна. Эзэн Чингисийн үлдээж өгсөн энэ сайхан газар нутаг байна. Энэ сайхан газар нутаг дээр өчнөн баялаг байна. Монголчууд гэж өөрөө энэ үнэхээр нэг оюунтай ухаантай, хүчтэй бяртай хүмүүс байна. Олимпиас 5 медаль аваад ирж байна. Олимпиас 5 медаль аваад ирж байна. Нэг хүнд оногдох медалийн хадаагаар дэлхийд 7 цогж явна бид нар. Энэнийг үнэлье, энэнийг дэмжиж, бүгдээрээ хамтдаа ажиллая. Монголыг хөгжүүлье, өөрснөө хүн шиг амьдрье. Тэрний төлөө явъя.